Цогтгэрэл Начи хоёр бол. За, халаа 50 үлдсэн Бадарчигэрэл өөрөө барьцтай үлдсэн, давхар болгоод авцсан байгаа штэ. Явна. За, зүүн давуулсан. Одоо Гуйдандаа сөрөөд. За, өөрөөс ижээд дайрсан. Яг энэ дээрээс ингээ хөөдөг. Зөрөө хутгацаа аваад явчихнаа. Энэ хутгаа аваа явнаа. Яг тэр хэлээгүй юу. Булган аймгийн Ишиг өндөр сумын харьяат улсын начин Төвшиндөгс 1 цаг 35 секунд барилдаж Архангай аймгийн Цэнхэр сумын харьяат бүхэлд хэмжээ нутгийн буян 3 Балдар спорт Рооны бүх Бардам дөрмийн Бат-Гэрэл Бадарчийг зүүн талдаа халз хутгаа давлаа. 4-1. Яа, нэгдүгээр тойрог айхтар салсан шиг үзэгчдээ. 4-1 гэдэг бол одоо их сүүл рүүгээ бол мундаг хол зөрөө болно. Тэгтээ болоогүй дөнгөж хоёрдугаар тойрог. За, айхтар ч тэвчээртэй бүх юм үнэхээр хүч явсан. Үнэн хүчийг үзсэн, төсвөр тэвчээрээ шалгасан, бэлтгэл сургуулилтаа одоо хэрхэн байгааг ард түмэндээ харуулсан айхтар барилдаан боллоо. За, Бадарчигэрэл бол одоо саяны яг энэ түр зуурын одоо барьц салсан энэ агч дээр бол сэргэсэндээ тэгээ буцаад зүүн суганд нь сэжиж өөрөө дайраад, за, суганд нь сэжиж дайрсан энэ барьцан дээр чагтлуулаад одоо сөрөө хутгуулчлаа. За, Төвшиндөгс хутгаагаа хөмрөө болгож, за, буцаад хөл газар хүрэхэд бол яг хутгасан хөлнийхөө үзүүрлүү зүтгэхэд өвдөг шороодуулсан. Ер нь бол сая гадаад. Амаржаргал начин бол хазаацын худал ер нь төгсгөлийн мэдэрсэн босоод ирсэн байсан юм байна шүү дээ. Зүтгэлээ. Одоо залуу.